За өдрийн мэнд. За Увс аймгийнхаа зон олныг нэг сайхан магтчи, өмөрчи нутгийнхныгаа тийм ээ. За манай Увсынхан за төрийн наадмыг одоо чимдэгэ, ямар ч барилдааныг одоо Увсынхан чимдэгэ. Амаа зөв авдгаа. Жинхэнэ одоо огшоосон барилдааныг увсчул, Увсын бүхчүүд байж иж бас бүхийг сонирхолтой болгодгоо. Мөн үү? За нэгдүгürt. За дуучид нь олон төмнөгөө уйрааж гин, огшоож гин, тийм ээ, уйрааж гин. Мундаг дуучид олон байна. Тэ. За ингээд тал талын авьяас та. Тэгээ манай Увсыг ч мундаг хүмүүс байдаг. За одоо энэ хаасайг ингээ Увсыханд хардсан байна. Дорнот, Сүхбаатар, Хинти, тийм ээ. За Дорногов, за Төвийн аймагуудын сумуудаар, за Дархан, Эрдэнэт, Булган, Сэлэнг гэдэг тийм ээ. За манай Увсыхныг одоо бити одоо гадуурхаараа наа хүмүүс ч маш чухал юм ийгээ явж байгаа. За юу гэхлээр одоо энэ эргүү нэг юмтай хүүхнүүд гадаад шар нөхөр авд суугаад байна штэ. Тэр бишээ тэг цус олдуулахгүй. Манай Увсынхан шиг цус олдвол баруун аймгаас зүүн аймаг руу. Энийг би бол өстой Монголд хийж байгаа маш том гавья гэж бодож байгаа. Яагаад гэвэл цус олдчихж эн чинь энэ үр хөвгтүүд чинь айкуутай, бие бялдар сайтай, царай зүс сайтай, нуруу туруу сайтай тийм хүмүүс гарч ирж байгаа. Хүүхдүүд гарч ирж байгаа. Энийг бол сайн ойлгож, энийг бол сайн хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. Тэгээд манай Увсынхан ингээд очсон байвал бити ад үзээрээ наа хүмүүс чинь цаагаараа Монгол улсад энэ цусыг чинь сэлбээ явж байгаа хүмүүс шүү. Ер нь Увс, Ховд тэ энэ баруун аймгийнхан зүүн аймагуудаар ингээд Төвийн аймагуудаар орж ирээ явжвал бити ад үзээрээ. Одоо энэ Дархан, Эрдэнэтийн октод хүүхнүүд өстой царайлаг, нуруу туруу сайтай, мис төрж гин, айку сайтай хүүхдүүд төрж гин гэдэг энэ Увсынхын их хэрсээс л тэгж байгаа штэ. Тийм ээ. Тэгээ нутгийнхныгаа би бол энэ тал дээр бол өмөрчи, магтчи. Миний нутгийн одоо Увс нутгийн ард түмэн бол мундаг. За бүгдөө мундаг монголчууд. Тэгтээ хөөхий хаавсан тэр баруун үзгаараас энэ зүүн үзгаар руу төвийн бүсүүдээр ингээд нутгшаад сөөршөөд явж байгаа хүмүүс одоо Увсынхныг бити ад үзээрээ хамгийн гол нь үр удам үлдэж байгаа энэ хүүхдүүд чинь цус олдоод Монгол улсыг хөгжүүлэх, цэцэглүүлэх ген сайтай тийм хүүхдүүд гарч ирээ шүү. Цус олдсноор. Мөн үү? Би буруу яриад байна уу? Ер нь тийм шүү. Тэгэхээр одоо энэ Увсчуудаа маш их баярлах хэрэгтэй. За наагурч очоод нутгшаа сөөршөөд байж байгаа хүмүүстэй талархах хэрэгтэй. Увсын залуучуудыг хөргөнөө олгож авах хэрэгтэй. Увсын бүсгүүчүүдийг бэрээ олгож авах хэрэгтэй. Тэ. Талархалтайгаар шүү. За баяр та.